Сайн уу хөөх хүмүүсээ? Сайн уу гэж гарч ирдэг тий. Дүү өвшүү юу гүдэ тий. Уйлаад гарч ирэх юм уу? Манайхан. Яах вэ? Яагаад байгаа юм бэ? Хорвоо чи надаа гэд гарч ирэлтэй нь шүү дээ тий. Сайн уу гэж гарч ирж сайн уу тий. Тэгээд нэг юм болсон. Өнөөдөр их онцгой орой болох гэдэг заяа. Юу гэхээр би чинь Японд ирсэнс хойш бааранд орж үзээгүй заяа. Тэгээд өнөөдөр манай Сантас намайг дагуулж яваад баар үзүүлье гинэ. Клуб. Тупс тапс тупс тапс гэдэг газар заяа. Шинжику Кабукичо гэдэг хэсгээр японочдын одоо яг юу баарны хэсэг байхгүй одоо юу юу гэдэг лээ. Монголд ч юм болохоор хүүхдийн зуу муу ч юм уу те одоо нөгөө бар их байдаг газрууд ч тийм үстэй хүүхдийн зуу үстэй. Тэрэн шиг газар нь болохоор Японд Кабукичо хаваар байдаг байхгүй Шибуя адэр гэж байдаг л да. Гэтэ хамгийн их ер нь шоуддаг нь болохоор Кабукичо гэж би сонссон. Тэгээд тэр хэсгээр явж үзээд бичлэг хийгээд чадвал бичлэг хийгээд тэгээд ямар ч ясан бааранд орж үзье гэж бодож байгаа байхгүй. Тэгээд өнөө өрөө бааранд балаа авах байх. Одоо Японд ямар дуу хөгжим явдیں۔ Бааранд хүмүүс яаж шоуддیں те бүгдээрээ хамт харъя. Японы залуучууд шүн яаж баар цэнгэний газар орж шоудаж явдیں гэж үзэх гээд байгаа байхгүй. Тэгээд одоо гоё үс гэзгийн анзлаад нүүр амаа будаад нөгөө хувцас өмсөөд гэсэн чинь надаа яг нэг бааранд шоунд өмсөх нэг тийм хувцас байхгүй байгаа байхгүй юу. Тэгээд өмнө нь яагаад ингэ баар орж байгаа вэ гэхээр би нөгөө нэг өөрөө амар ингэ шоудмаар бааранд ормоор тийм бүр ингэ цаанаас нэг гоё юм огшдаг тий асдаг тийм гоё юу байдаг байхгүй хүсэл эрмэлзэл байхгүй зүгээр л бааранд орж үзэхээс ямар байдаг бол гэж бодож ирсэн. Хөө худлаарч. Гинт баар гэсэн чинь санчлаа. Би чи бааранд орж исэн юм байна. Өнгөрсөн чинь штэ нэг хүний төрсөн өдрөөр сүүлд нэр бааранд орж исэн штэ. Тү. Би чи айгу хөдөлж штэ тий өөрийн мэдлэг өнгө хөдлөөрчдөг байхгүй. Нөгөө нэг Шибуяд нэг дээдл нь бүр ингээд онгорхой бааранд орж исэн юм байна. Гэтэ тэр нөгөө жоохон согтуу дээрэс нь нэг хальт ороод гарсан. Сүүлийн дээшээгээр би харж исэн байхгүй. Тийм болохоор тэрийг бол тооцохгүй хальт ороод гарч исэн. Тэгээд одоо болохоор жинхнээсээ ингээд бааранд орж шоудаж Япон залуучуудыг харъя тий. Охид хүүгүүд нь яаж бүжгэлдгийг, ямар баарны соёлтой юм бэ? Тэгээд шалгыг харъя их чинь тий. Тэгээс нүрэ бодъё. Би өнөөдөр жоохон тийм хурц маягийн ногоон өнгийн тийм тэн мэн те. Миний нэрээ хумс амир урт ургачсан байгааз. Нөгөө нэг юу хасан байхгүй яа. Хумсаа би мэрээгүй. Би ч хумс мэрдэг рефлекстэй тийм зуршилтайсэн байхгүй. Тэгээд хумсаа мэрээгүй амар удсан. Тийм болохоор ургасан. Гэхдээ ингээд камер асгаад юу ч хамаагүй амар гоё наа. DJI Osmo Pocket шүү дээ. Энэ яаж пауз хийдэм бол пауз хийдгийг мэдхүү. Ингээд пауз хийчихвэл амар амар байгаа байхгүй юу? Дараа нь катлаад шаардлага байхгүй шүү дээ. Би нэр хараадах юм. Оо. Пауз хийх ямар ч боломж байхгүй юм байна. Оо. Миний нөгөө нэг concealer угаалгамчны доотлол доош унтсан байхгүй юу. Тэрийг ерөөс одоо авч чадахгүй байгаа. Энэ угаалгамч амар хүнд байхгүй юу. Тайран concealer яах вэ гээл. За тэгээд primer шууд түрхлээ. Primer-а түрхэд. Одоо тэгээд 12 сарын 7-нд JLPT шалгалт өгнө. Гэхдээ би яг тэнцэнэ гэж бодохгүй байгаа угаасаа миний бэлдэж байгаа байдал тэгээд шалгалтын байдал хоёр хоорондоо ерөөсөө нийцэхгүй байгаа байхгүй юу. Foundation. Тэгээд foundation энэ чи яагаад байгаа юм бэ? Аа за. Ганц л pump болтгийг. Ганцхан ингээл тэгэл тараач. Ингэж ийсэн үү? Суп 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 суп. Японд бол ингээл амар удаан амьдрахгүй шүү дээ. Тийм юм чи ингээл Японд амьдарч байгаа хугацаанд өөрийнхөө ингээд одоо амьдралыг одоо YouTube-ийнхаа channel-д бичлэг хийж байгаа нь ингээд бас миний ингээд тэмдэглэл олж байгаа байхгүй юу? Бүр анх ингээл YouTube эхэлж байхдаа хийжсэн бичлэгээ үзэхэд би ингээд амар жоохон байсан юм шиг санагдаж байгаа байхгүй юу? А тэр үед тийм байж дээ гэл хүн дурсамж тэ ийм байсан байх шүү, би тийм байсан байх шүү гэл харагдана шүү дээ. Тэгэл айгу хөөрхөн санагдаад тийм болохоор ер нь ингээд одоо Японд амьдарч байгаа юм чинь тэ ер нь ингээд гоё бичлэг хийсэн ер нь уг нь зөв заяа уг нь тэгмэр байгаа байхгүй юу? Аа тэнгүүт чинь нөгөө нэг би чи ямар хүн бэлээ тий байхгүй болчих шít алга болчих. Одоо баг энэ бичлэг чинь миний одоо баг 2 сарын дараах бичлэг болчихж байгаа байхгүй. За тэгээд ийм powder-ага хуваарай powder-аар хөмсөг маань жоохон ингээд таслагдаад харандаа гардггүй учраас хөмсгөө жоохон ингэж хийсэн аа. Нүдээ бас ингээд тэн гарахгүй учраас нүдээ жоохон ингээд бас хөмсгөө нүдээ хоёроо ингэчдэг байхгүй. Тэгэхээр тэн айгуу сайн гараад идэх. Надаа нөгөө нүдний primer байхгүй. Гэтэ би өнөөдөр яг нүрээ гой будаж чадахгүй гэдэгтээ амар эвлэрчээд ах юм. Яг жоохон халтар будах юм шиг санагдаад байгаа болохоор нэг хичээхгүй будъя гэж бодож байна. Энэ удаагийнх бол үнэхээр явахгүй юм шиг байна. Би өөрөө мэдрээд байна. Өөрөө мэдрээд байна. Зүгээр л амар хичээхгүй зүгээр л сав суп будъя. Хамгийн гол юм маань энэ нүдний харанд байгаа байхгүй. Би энүүгээрээ нүдэ жоохон ингэж амар юу болох. За нүрээ бодоод дууслаа. Уруулаа close тул. За ингээд нустай байж болохгүй шүү. Аа? Ийм гой бодчоод. Аюулгүй. Нус ч гэжтэй одоо нэг энэ минь нэг за нусал юм да тий. Ингээд юм наалцсан юм дэж тэгж болохгүй шүү. Тэгж болохгүй. Хамаг юм баллаа ич шүү. Энэ тэр амар мингтэй юу ч. Тий. За ингээд боллоо. Одоо янзалж амжихгүй учраас зүгээр үсэндээ юугаа түрхэд гарлаа. Тосоо түрхэд гарлаа. 1 2. Суп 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 суп. Тэгэл ингээд сомч. Дэжгүй болсон гэж бодож байна. Тийм ээ. За тэгээд одоо хувцас янзлал. Йоо, бааранд ямар ахалаа. Намайг харахад бэлэн үү? Өөрөө хэн блэ? Одоо ингээд хараа өмсөг хувцас амар хэцүү байгаа байхгүй юу? За гэхдээ тэгэл дулаахан л явъя дүү тий. Сая оо яна нүцгэн хараагаа гаргачлаа. Нэг гинтлэгээс ийм тэркапс энийг өмсөнгөд джинс өмсөл тэгэл самсамсал яв. Энэ залуучууд ингээд октоодыг хоргоогоо зогсдог байхгүй юу? 아! 신주쿠긴 орой. Хүү, амар шээс нүртэж байна. Хүү. За ингээд хог хог могоо ингээ хаяад эхэлсэн байна. Тэр одоо нэг газар орж сууж агаад тэгээд бааранд орноо. Аялагчд их байна. Үгүй шууд хүнийг ингээд дагаад авчих шүү дээ. Годзилла. Вау. Би энд анх удаа ирж шүү дээ. За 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 энэ ингээд шоу хийж байгаа хүмүүс байна. Шоудж байгаа хүмүүс байна. Харин энэ харууд ямар ажил хийж байгааг мэдгүй. Амар шоу үзэлж штэ. За өөр юу вэ? За энэ кабукчо руу явах яриа. Кабукчо руу явах. Энэ кабукчо юм уу? Тийм үү? Оо тийм биш. Энэ тэгээ кабукчо гэж бичсэн биш. Оо хөөрхий ирсэн байсан юм уу? Оо ийм газар байсан юм уу? За тэгвэл хараа юу яа? Тэгээ бар орё. А? Тэгээ тэгээ. Яадаг газар вэ? Тийш орно шүү дээ. Аа. Тэгвэл эмэгтэй хүн ингээд завсран нүцгэн сууж ин заяа. Аха. Тэгвэл тэрийг ингээд хаалгын завсран усраа өгөөс нууцаар харж байгаа шиг тийм мэдрэмж өөртөө өгөөс. Аа. Ямар сони юм те. Хойл харж үзэх юм уу? Ингээд амар хөөрх хөөрх охтууд ингээд зогсож байгаа заяа. Өдөр тэгээ бүгдээрээ ямар охтууд хэлээ? Одоо ингээд энэ охтуудтай хамт өөж болно. Арай битүү шүү дээ. Нууж ирж шнэ баарч мөрөөрэй. Үу энэ баарны очрыг хартаа. Энэ ямар бар вэ? Варп Энэ гэж. warp шүү дээ. А энэ бар л орох гээд байгаа шүү дээ бид хоёр. Энэ warp гээд. Энэ Нью-Йоркд байдаг нөгөө гудамжийг харагдаад их юу болоод байна guys? За бид хоёр бар руу орох гээд очролч байна. Locker т ингээд хувцас хийгээд ордгийм байна манайхаа. Бичлэг хийж болохгүй гэж магадгүй. Тэг ингээд бар руу орлоо шүү. Барны 0 ийм байдаг юм байна ардаа. Ийм байна. Ингээд эндээс бол дуртай. Йоо! Хасраа болоод л бүжгэлээ. Йоо, амар гоо бүжгэлээ. Аа тэгээд дөнгөж гарч ирж байгаа. Гадаа бол амар дулаахан мэн тий орой. Тэг би бол бүр ингээд амар халууцаад байгаа байхгүй юу. Тэгээд ингээд бас орой өдөш ялангуяа ийм одоо бар цэнгний газар явж байгаа бол октод маань ийм малгайтай явж байгаарай. Ер нь бол амар хэрэгтэй шүү. Малгай өмсч явж байгаарай. Тэгээд малгайгаа өмссөн явж байна. Найз нь тий тэгээд аа цагдаа нар ингээл цагдаа нар бишээ эдэр чи security-нүүд юм байна. Тэгээд нөгөө хүмүүс чи байснараа байж л байна. Одоо бид хоёр харьлаа. Одоо хэд болж байгаа цаг? Oh my god. Шөнийн 3 цаг 13 минут хүртэл шоудлаа. Үнэхээр гоё бүжгэлээ. Харин авч. Амар гоё бүжгэлээ те. Яа, ёстой. Минээр амар юутай бүжиглэх юм аа. Амар мэдрэмжтэй хараа. Хойлоо чи бүр ингээд ингээл те. Ингээл. Ингээл. Үнэхээр гоё ялаа. Тэгээд одоо өөр юу гэвдэ ахын сайхан л байлаа да. За манай гарууд бүр олширсан байна. Бүр олоолаа болсон байна. Би ерөөсөө согтоогүй байна. Гэхдээ зүгээр л хацар маань амар улаагаад хамаг хөлс маань гарцсан байгаа. Амар гой бүжгэлсэн. Хамаа намаагүй гой бүжгэлсэн. Тэгсэн чинь нэг монгол хүү ирээд сайн байна уу гэд гар хүртгийг би сайн байна уу намайг бадмаа гэдгээ гэсэн чи од хүн явж ирсэн ш наад. Баггүй. Тэгэл сайхан хөгжилтээрээ бай гэж явсан. Монгол хүмүүс намайг ингээд таниад би болохоор тэр болго монгол хүнийг харж танихгүй штэ. Тийм болоод байгаа байхгүй юу энд. Тэгээд од байхын зовлон гэж. 한국 사람입니까? 대박! 야. 어, харин жоо унашаа. Бүр шал согтуу явж байгаа юм байна. Oh my god. 한국. 한국. Харин бити ийм согтуу хүмүүстэй амар ойртоор эвгүй шүү надад чи. За тэр маань ингээд бүр чемодантайгаа явж идэг юм биш үү? Сайн байцгаана уу манайхаа. Өө өстө нэр гар хөлөөс авчуулаад сайхан бүжиглээ. Үнэхээр гоё ингээд хамаг стресс тайлагдсан юм шиг гоё санагдчихэв. Тэгээд орой үдэш ялангуяа барны ч юм уу. За тэгээд бүгдээрээ сайхан амраарай. Bye. Кобон дээр явж унтаж байгаа гэртээ явж байгаа. Нэг бол зүгээр шууд Цайруу карт март авч гэртээ явж байгаа. Тийм үү. Чи чи бүр гэртээ өргөж ирсэн гэж. Японы үдэнийг идэж үзчихэв. За тэгээд Тэр нь юу юу байгаа? энэ нөгөө нэг цагаан луван биш үү? Тэр байна. Дайкон. Дайкон ээ. Тэнгүүтээ энэ юу юм бэ? Ширатаки. Юу юм? Мэдгүй. Гоё амтд. Күнтүүц шиг юм байна. Нэг өндөг байна. Дундаа нэг зайцтай нэг үдэн байна. Вин намаки. Тэгээд энэ юу юм бэ? Цүкүнэ. За зүггүнэ байна. За юу вэ? Шүлэн бод үзье. Шүлэн нь бол үнэхээр гоё наа. За энэ дундаа зайцтай юм идэж үзье. За дахиад махыг үзүүзээ. Надад ч болно карашитай байж амар гоё идэх байхгүй. Гараш энэ байхгүй юм уу? Бис авах марччих. Энэ юу юм бэ? Наа чи ширатаки. Хүндүс юм шиг байна те? Хүндүз биш. Наа шин аюу гоё шүү дээ. Би надад ч дуртай. Сонирхолтой юм. Миний ганц дуртай нь дайкон л. Цагаан лав. Өндөг. Тамаго наа чи гоё шүү дээ. Хансаа гэлээ 551 болсон. Айгуу гоё юм. Идчихэд одоо би харнаа. Би харна харна. Цаан зовлтгүй шүү манайхан. Би харнаа. Хай. Харахгүй явж гинөө. Дэншээ суухгүй явж гин. Энэ бүх хүмүүс эхний дэншээгаар явна гээл цуг явж байгаа хүмүүс шүү дээ. 3일 이거 3일에. Чир эдгээр бүгдээрээ эхний дэншээгаар явна гээл явж. За энэ сайхан хоол зарж гин, кебаб зарж гин. За сайхан тэгээд шоудлаа. Баяртай монголчуудаа. За хүмүүс сайхан тавтай норсорэ ант нөхдөө гэд онтчих. За ингээд өнөөдрийн эхний дэншээ явж гинэ. 番線に渋谷、品川方面。Please stand clear of the closing doors. Үүр цайцсан байна. Өглөө алдсан байна. Энэ энэ малгай яваад алицсан би. Малгайтайгаа л явж шүү. Аюу гоё илээ. Тийм хөөрхөн малгайтайгаа явлаа. Тэгэхдээ сайхан шоудлаа. Вүү! Зам дээр ямар ч бараг машин явахгүй байна. Өглөө олж яхад ингээд гэрлээгөө анх удаа ингээд харж үзсэн шүү дээ. Амьдралдаа. За тэгээд ядаргаат байсан гэл баяртай гэдэг. Би бүр амар баяртай гэдэг хэлсэн бичлэг зөнтэй байх. За за баяртай. За манайх гацуур модоо засах гэж байна. Сүр жавхланд гацуур мод маань. Энэ ээ. Айгуу жижиг. Жохон тийм жохон хорчилсан гацуур мод. Жохон хорчилсан. Ширхэг ширхээр бүдрэн хайлах цасан ширхэг. Най най. Вүү. За ингээд гацуур мод маань бэлэн боллоо. Хөөрхөн бас тий. За тэгээд нэг юм саа байгаа. Саагаар ороогоо. Хүслэн болсон минь шин.